сайн байцгаана уу их юм үзэгчтэй. Нэвтрүүлгийнхаа энэ цаг мөчид үе дамжин хэрэглэгдэж үн цэн нь улам өсөх. Ур ухаанаа үе дамжин өвлүүлж ирсэн Персийн гар урчуудын 100% гараараа хийсэн модон тавилгануудыг та бүхэндээ санал болгож, дорны гайхамшигт урлагийн бүтээлийг таны өргөө гэрт амьлуулъя. За перс тавилгынхан манай үйл ажиллагаагаа эхлээд 2 жил болж байна. Иранд байрладаг персийн одоо урчуудын маань өөрсдийн гараар хийсэн энэ хүү модон тавилгануудыг бол оруулж ирдэг байгаа. Та бүхэндээ зориулсан зочны өрөөний ком тавилгнууд, унтлагын өрөөний комууд, мөн одоо тансаг ширээ сандал комууд, бусад төрлийн одоо дагалдаг бүтээгдэхүүнүүд. Мөн 6 олон 8 сандалтай хоолны ширээ сандлын иж бүртлүүд, ажлын ширээ болон тансаг зэрэглийн ширээ бусад дагалдах тавилгануудыг бол оруулж ирдэг байгаа. Үндсэн моднууд бол бат бүх тансаг зэрэглэлээрээ гайхагддаг улаан модор хийгддэг. Мөн грекийн самрын модор, сибирийн царс модор гэсэн энэ гурван үндсэн одоо модон бүтээгдэхүүнийг ашиглаад өөрсдөө цэвэр 100% гараараа хийгээд бусад дагалдах чимэглэлүүд болон бариулнууд бүгдээрээ 24 кратын 999 сорстой цэвэр алтар бүрмэлдэж хийдэг учраас тансаг зэрэглэл үн цэнэ улам өсгсөөр хадгалсаар байдаг юм а. Үүний гэрчлэх гэрчин бол энд байна. Энэхүү тавилганд орж байгаа гоёлуудыг хийсэн гадна талын алтан бүрмэлийг бол энд ингэж тавьсан байгаа. Би одоо гараараа ингэж аваад үзэхэд миний гарын дээр бол цэвэр алтан одоо ширхгүүд нь ингэж бүр наалдаж үүрч өгж байгаа нь үнэхээр гайхалтай. Та хаанаас ч энэ бүгдийн гадна талын сорцын шинжилгээ авсан алтны хэсэг нь бол яг энэ сорцын дагуу гардгаараа гайхамшигтай юм а. За перс дарагчууд маань жишээ нь энхүү унтлагын комиг бол самрын модор хийсэн байгаа. Бүгднгийн гараараа ухаж хийгээ зогсохгүй. Гадна талын энхүү хэсгийг бүгднгийн гараар нь зурж хийдэг байгаа. Тийм ч учраас өнгө бодлогийн төгс зогсцол, урлагийн үнэт мэдрэмжийг бол өгч чадаж байна. Одоо харж байгаа энэхүү тансаг зэрэглэлийн ком тавилга маань бол Сибирийн цэвэр царсаар хийгдсэн байгаа. За гадна талын тавилган дээр байгаа энэхүү алтатмал зүйлүүд бол бүгдээрээ цэвэр алтан бүрмэл гэдгийг бол онцлон хэлэх нь таатай байна. А бусад төрлийн сүвнэрний хэсгүүд байгааг онцлж харсан баха. Планы суур, тансаг зэрэглэлийн цаг, гоёмсог, гэрлийн бүрхүүл. За эдгээр бүтээлүүдийг хийхдээ цэвэр хүрлээр цутгаад гадна талаар нь нийклэр хийжгаад алтан бүрмэлээ хийдэг ийм онцлогтой эдүүд юм байна. Тийм ч учраас энэхүү сор болсон урлагийн гайхамшигт бүтээлүүд гарч ирсэн юм а. Тавилга саналнуудын зөөлөн хэсгийг нь бол хүр хорхон торгон утсыг гараар хатгаж хийсэн хамбан хилэн бүрээс бүхий энэхүү тансаг зэрэглэлийг илтгэж байна. Мөн дотор талын бодингийн маань зөөлөвч парлон хэсэг болон бусад тавилгануудаа 30-50 жилийн баталгааг өгдөг юм а. Мөн та тансаг чамын тавилга аваад зогсохгүй торганц хэв загварыг шингээсэн торгон бүтээлгэнд анхаарал хандуулахыг хүсье. Энэ маань перс бүсгүүчүүдийн ур ухаанаа шингэн хийсэн гар хатгамлын бүтээлэг байгаа. Үүнийгээ урлагтай хүр хорхон шүлсээр зис утас, шигтгэ, шүрэн чимэглэлийг оролцуулан гараараа нэхэж хийсэн давтагдшгүй бүтээл болдго юм а. Шижир алтан гэрлийн бүрхүүлүүд, гоёмсог цаг сүвнэрүүд, цэвэр модон сандал ширээ, энэ бүх гайхамшигт дорны соёл танаа гэрт гайхамшигт урлагийн бүтээл бий болон амьдрах болно. Та бүхэн маань Персийн гар урчуудын цор ганц дахин давтагдшгүй тавилгыг сонгохыг хүсэх юм бол 12-р хороолол байрлах Алтарган төвийн 2 давхурт перс тавилгыг дэлгүүрийг зөрөн ирээрээ.